Монгол улсын ерөнхийлөгч зөвсгөлгчний ерөнхий гамлагч тана ахлахч дуурсан ахлахч тавдар ахлахч Нямбаяр ахлахч Нянганбаяр нарын мөрөлдөгтэй манай Монгол улсын хил амлах тушаал бийлүүлж байна. Үр гүйс хугацаанд гадаад олон татаад илэрсэн зөвлөгөө Монгол улсын хил тав ерөнхийлөгч аа ахлахч дуурсан. Тэр болгоо. Хүрэх юм аа гэж юм байна. Хүн ч таарах захсан. Абан таа. Хүн сайтай амрыг ирээ. Болгоч дуур. Зүр манаа нэг гэж. Тэр хооронд бүтмээ хэлсэн тийм. Аа яг хэл үгээр явсан хэлдэг энэ гоо. Яа тийм. Тэгин. Бидний зөв энэ одоо тийм. Яг бүтмээ өмнө хэлдэг юм. Тэгин юм зүйл. Гүрл. Одоо нэг идэх тол. Их орныхоо хойт юм бол хойт тэг болсон Монгол царийн даваан дээр одоо ингээд Монгол төрийнхөө одоо нэг тэнгүүлээ. Монгол улсын хил одоо мөнхд дахан бат бөх байх болтугай. Та бүхний ач буянаар Монголын одоо 3.3 сая хүн өдөртөө ажлын амар амгалын шөндөө одоо 50 амгалан амарч байгаа шүү дээ, унтж байгаа. Тэгээд энэ бол та бүхний одоо хичээл зүтгэл шүү. Тэгээд эх орныхоо дахын хилийг манаж байгаа одоо тэрхэн элчид дайч та бүхэндээ дахин сайн сайхныг хүсье. Гэр бүлд нь, үр хүүхдүүд нь хамгийн сайн сайх бүхнийг хүсээрэё. Тэгээд Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий хамгаалагч бол одоо эх орныхоо хоймор болсон хилийн одоо хамгийн хойцэг Монгол шарын даваан дээр ирж одоо энэ застаа хилийн дорост ажиллаж амьдарч байгаа хилээ манж байгаа цэрэгс та бүхэнтэйгээ уулзж байгаа даа их баяртай байна. Тэгээ хоёр тайгын хүмүүс бол ер нь нэг нийлж уулзах боломж бол бага байдаг. Тэгээд бүгд ари хоорондоо ярилцаад юугаа шийдүүлж авах уу гэдэг гурван асуудал дээр одоо бид нэр тогтсон байгаа. За нэгдүгээрд болохоор манай цаа буу болохоор туслах аж авахд яг тоо тоолоход бол туслах аж авах гэж явж байгаа. Одоо энэ цаагаа болохоор одоо юм яг 6 дахь хошуу мал болгож өгөөч гэсэн санд байгаа. Энэ нь болохоор яг үг гэхээр малчин өрх одоо малчин гэдэг өрхөд бүртгэгдэх юм бол одоо энэ хүмүүс маань одоо тэтгэврт гарах боломж бас тэгээд одоо энэ хүмүүс бас нэг амьдрал бай юм чинь зээл банкны зээл мэл авах тийм боломж нь бас бүрдэж өгөх тийм талтай байгаа юм. За. Малчны эрт гардаг тэтгэвэр дангамж чадахгүй байгаа. За, хоёр дугаарт болохоор юу гэхээр одоо энэ тусгай хамгаалт гэдэг одоо сайхан зүйл байдаг. Энэ маань болохоор байглаа хамгаалъя гэсэн маш ер нь дэлхийн тариач гэсэн энэ бол маш сайхан зүйл. Гэвч одоо яг цаа буг малж байгаа одоо энэ малчин иргэдийн хувьд бас сэрэг талууд их гардаг. Учир нь юу гэхээр ийм байгаа юм. Одоо нөгөө цаагаан маллаад явж хатан тусгаан малтын хүмүүс очиад одоо ингээд та нар одоо энэ газраар явж болохгүй бөө гэдэг одоо шууд буулгачдаг байгаа. За тэр нь болохоор бас нөгөө зарим цаана одоо эзэнгүү явж байгаа чон нохоод ордог. Одоо одоо ер нь тусгаан малтын хууль болохоор дахан цаастай газрын хуулиар явж байгаа. Тэр хууль нь болохоор одоо яг энэ орн утгаар явах та нохоо дагуулж явахгүй бөө барьж бөө авч явж болохгүй гэх юм байгаа шүү дээ. Тэр хуулиуд нь болохоор яг энэ бодит амьдралтай болохоор маш их хэцүү амьдралтай бол амьдралтай бол маш их зөрчигддэг. Одоо цаанд одоо чон их ордог. Манайх болохоор одоо энэ одоо чоны цонх хуульч гэсэн одоо
талын чон, тайган чон гэдэг бол бас хоёр өөр зүйл байгаа. За тайган чон бол одоо шууд ингээ буудаад агнах боломж маш муу байдаг, бартаа ихтэй байдаг. А энэ юм дээр нь болохоор одоо нэг бууга бариад цаагаа хамгаалах юм боломж байдаг юм болов уу? Цаагаа бүр чөлөөтэй одоо нэг одоо цаа бууга уутарлаад явах тэр боломжийг бүрдүүлж өгөөч гэсэн тийм бас хүсэлт байгаа юм. Им тариа бол жоохон хөөрөл л доо бид нар аваад явна яаг гэдэг чинь ганцглал явна тэр чинь дандаа бутраад яа чинь тэгэл уг нь им тариа нь юунд бол хүсэлт байгаа юм тэр нөөцийн имтийн уутарлаа л аа нөөцийн им тариа юу аа нөөцийн им тариа тал болох хэрэгтэй байна. Эдгээр бол салингараа худалч аваад эргэл явдаг тэгэл өгөх тараад зарим нь мөнгөч хүмүүс мөнгөч хүмүүс тэрөө чинь зарим мөнгө тараа. Хоёр дор тал яг манай би хоёр дор энэ тал юм байгаа. Унааны асуудал байгаа. Одоо оноо шийдчих байх гэсэн. Тэгээд 2014 онд нөгөө анх нөгөө саатна. Моцгил. Тий. Моциклоор юм. Тий. Моцгил яг одоо би төв юмгаараа голоороо моцгил яваа. Тайгер руугаа бол бид нар яг унаа авахгүй. Тайгер ирээд он бид нар тусч цаа молоо гэдэг. Цаа молоороо. Тий. Моцикл уу болсон нэг гоо. Тий. Шинэ моцикл ундаг үү? Моцикл ундаа. Моцикл явж байгаа. Моцикл байгаа юу? Байгаа байгаа. Гайгүй. Гайгүй. Тэгэхээр 2014 онд банк нэг цаатын хэмжээ авт манай бага хэмжээтэйг нэг 40% нэмэгдэл болоод байсан юм. Тэгээд тэр бол хасчихсан байна. За. Гоо нэмэлт юм. Тэр нэрийг агуулгад яг хөдөө гадаа авах гэдэг зүс хэрэгтэй л юм. За, энэ нь моцикл шинжилж өгнө мэт. Аа. За хоёр имцтэй одоо амжилт үзье. 22-оос 23 оны хичээлийн жилээс эхлээд одоо энэ туваа хэлний маань хөтөлбөр одоо хэрэгжнэ. Танхимаар одоо орох ийм одоо нөхцөл бүрдсэн шүү гэдгийг одоо сайтынхаа ачууд сайтаа баярлаа гэж бас хэлмээр байна. Одоо бидний одоо энэ цөөнх болсон тагийн иргэдийн маань одоо энэ устж үгүй болж байгаа хэл соёлыг одоо түгээх болсон тийм ээ. Ийм одоо ажлыг хийж бидэнд одоо эргэцүүн одоо бичиг баримтыг гаргаж өгсөн та бүхэндээ маш баярлалаа. Одоо энэ юугаа бол хэрэгжүүлэх нь бол бидний үүрэг юм аа. Цаашдаа бас манай тайгийнхан юу гэж хүсэж ийн гэхээр зөвхөн одоо энэ туваа хэлээ хүүхдтэй биш зуны удирдалт ч юм уу одоо нөгөө залуучуудаа залуу гэр бүлдээ одоо зааж сургах энэ одоо нөхцөл болцоог бүрдүүлж энэ санхүүжилтийг бас шийдвэрж өгөх боломж байна уу гэдгийг бас хүсээрэй гэж бас хэлсэн юм аа. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яам 2 жил тутам энэ тайгын цаатын иргэдтэй ирж ажилладаг хүн амын бүлгүүдийг хариуцсан яамны хувьд бол за 2 жилийн өмнө бол бид нар бас ажилласан. За өнөөдөр бас ажиллаж байна. За засгийн газрын зүгээс уур хэлвэл энэ цаатын иргэдийг дэмжсэн маш олон бодлого хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлж байгаа. За хэрэгжилтийг манай яам хариуцж ажилладаг. За юуны өмнө өөрөөр хэлвэл энэ тайгад цаа уголлон маллан амьдарч байгаа иргэд бол одоо хангайн бусын доод төвшөнтэй хэмжээгээр тэтгэмжийг бол сар болгон олгодог. За мөн энэ цаатан иргэдийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг бол төрөөс бас даадаг. За энэ арга хэмжээнүүд бол 13 16 оноос хэрэгжиж эхэлсэн. За энд бол нийтдээ бол өнгөрсөн хугацаанд бол 5.2 тэрбум төгрөг зарцуулсан. За хөрсөх ерөнхийлөгч нь Монгол Улсын ерөнхий сайд ажиллаж байхдаа энэ цаатан иргэдэд 5 жил өөрөөр хэлбэл энэ хөтөлбөр олгоод зогсохоор байсныг ерөнхий сайдын хувьд бол энийг бас үргэлжлүүлэн хэрэгжүүлэх шийдвэрийг гаргасан. Тэгээ энэ хэрэгжилтийн нөхцөл байдал ямар байна вэ гэдэгт өнөөдөр бас танилцлаа. За энэ хөтөлбөрт бол тайгад амьдарч байгаа иргэд бол одоо бас сэтгэл хангалуун байна. За гисэн хэдий ч энэ тэтгэмжийг олгож байгаа та холбогдуулаад одоо бас хэд хэдэн шийдвэрлэх хэрэгтэй хэдэн асуудал байгаа юм байна. За энийг бол одоо ойрын хугацаанд бол одоо бас хэлс шийдвэрлэнэ гэдэг хэрэгтэй. Төрийн тэргуун тангаргаа өргөөд аль биесээр ажилдаа ороод 4 сар гаруй болж байна. Тэгээд та бүхэнтэйгээ ирж уулзж байна. Хил хязгаараараа явж байгаа. Энэ удаа хил хязгаараараа явж байгаа. Тэгээд одоо та бүхэнтэйгээ уулзаа. Сая цагаан нуур дээр уулаа. Цагаан нуур дээр бид нар одоо шинэ застав одоо бас байгуулж байгаа тийм ээ. Отрод шинээр байгуулж байгаа. Цагаан нуурт одоо шинээр хүүхдийн сургууль цэцэрлэгийн цогцлол барьж өгөхөр болсон шүү гэдэг бас та бүхэнд хэлье. За та бүхдийн маань үр хүүхдүүд одоо тэнцээ сурч хүмүүжин тийм ээ. Тийм учраас одоо энэ жил зураг төслийн хийлгэн ерхийлэгч одоо нэг барьж байгаа нэг чухал сэдв бол одоо энэ эх дэлхийг хамгаалах асуудал байна. Эх орноо, газар нутгаа усаа гол мөрнөө. Манай ард хүмүүс бол одоо эх дэлхийг шүтэж эцэг тэнгэр эх дэлхий гэж залбирч уул усанда мөн хөх тэнгэлтэй их дэлхийд амь насаа даатгаж ажил амьдралаа даатгаж үр хүүхдээ даатгаж төрийнхөө сүлдэн залгуулж ирсэн ийм түүхэн уламжлалтай ард түмэн тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо байгаль дэлхийд
зөв харьцаж ирсэн манай ахмад үеийнхнээ маань бидэнд өгүүлж өгсөн их том сургаал, сургамж, дадлаг, туршлага байсан байх шүү. Тийм учраас одоо бүгдээрээ их тэлгээтэйгээ сайхан харьцаж явах ёстой. Аа, сайн байна уу? За сайн байна уу? Сайхан үлдэж байна уу? За сайн байна уу? Бидний төс сайхан уу? Сайхан үлдэж байна уу? Нас уу тэр төс сайхан байна уу? Батал нь олчих юм уу? Хайд очих юм уу? Аа сайхан байна. Дотан байна. За бидний төс сайхан уу? Гангарч байна уу? Оо за. Гангарч байна. Гангарч байна уу? Сайн байна уу? Аа зөв шууд мусаа бол орчих. Одоо манайхын дандаа нэг юм пластик санахта тэр чи одоо хавдгар мавдар үсгдэг. Хайнэ шар цэцэг орно. Оо за. Ухаан хөшөө орно. Оо за. Энэ кургаас нэ навч чи орно. Кишөөнэ батааны навч кишөөнэ навч. Танай шуу өөрөө их тасгатай. Өөр их тас. Кин шуу. Атааны шуу. Атааны шуу. Нэг цаанаас ч одоо ер нь 100 литр суу дагуулсан. Нэг цаана дүүр дүүр бай бол тэнд орж ажиллаа. Ноо за. Одоо одоо болтол ингээл нууртаа л байж байна. Ноо за. Цэрэгээ чинтэй очоо. Цэрэгээ салбан дээр атнаг л одоо нууртаа. Цэрэгээ ад байгаа. Цэрэгээ хаанаас та цэрэгээ бол юм те. Тэгээд би тэрэнд орлоосо сайн анчиг байж байгаа. Хоцчиг. Өссөн сайн амтсан болж байна одоо. Тийм өссөн сайн амтсан тав байж байна. Тийм тийм одоо. Би хаа сайхан хөөс. Яа, чист гоё харж байна. Ой.
Тот вот мы теперь звали тему. На тачим тем ее ему. Портн цар еще ему. Да, там где-то интимура. Таня, вот там.